Ийм готл авсан гинэ. Чи 17 биш. Биш 10. Oh my god. Хамсаа хасаад 20 сент авахгүй юу? Наад 15 сент чинь чаас мөнгө хэрэгтэй юм уу? Тэнд хамт зэрэгцсэн чи амар хамт зэрэгцсэн гинэ. Чи тэгж хамар зэрэгцсэн байна уу? Тэрний хатан яах вэ? Би чамраа одоо ингэ чигээр аваа. Өөртөө үтэн. Ята ингэж харахгүй. За уучлаарай та мэн чи үгүй нэ хачаа. Метр 95-ын амьдралыг одоо үзчихсэн шүү байж. Хой, би ийм гоцтой гадуур явахгүй шүү. Яа. Чи яа? Юу юм бэ чи? Адилхан 36-аас 36 хэрцээр их хөлтэй байх юм билээ. Яа. Сэт амьдрал ийм билээ. Тэгэхэд жижигэн нэг юм намхан YouTube-ээ ямхан